Энэ өстой гайхамшиг болж байна. Чи хараа, 2 сарын сүүлч Германд 2020 оны анхны цас орж шүү дээ, хараа. Ийм их. Ерөөсөө цас ороогүй байж байгаа. Одоо ингээ орж шүү дээ. Ямар гоё. Нэ, цас үзээгүй бид нарт бол ёстой янз юм байна даа. Тий харин. Тэгээд миний охин одоо тэгээд цэцэрлэг дээр очиж тоглох байлгүй. Манай ааха. За явъя, миний охидод. Гоё яана. Бэлээ чинь тэгээд орно штэ. За шид. За явъя. Одоо ч орж лээ. Тэр модон дээр тогтсон ямар гоё. Манай хотын гудамжаар бол ийм байна. Цас орж лээ. Янз юм байна. Энэ муухай тахлыг өста байхгүй болгоорой цас минь. <laughs> Хайрцагтай ийм толь авсан. Энэ наадаг. Өө, энэ юун дээр, гэрлэн дээрээ дараад. Ийм наадаг ийм толь авсан. Энүүнийгээ би одоо энэ тавиурны араар нь ингээд наачихъя гэж бодож чинь. Тэгээ урд талд нь гоё шилийн юмнууд, шилэн сувенирнүүд тавьчвал бас их гоё өнгөлөг болох юм болов уу гэж бодож. Дахиад яг 6 ширхэг толь үлдчихээр нь доор нь наацсан чинь бүр гоё болчлоо. Энэ хар даа. Надад бол таалагдлаа. Холоос харахаар ийм. Тэр нөгөө хоёр зурагтныхаа урд талд тавьсан байсан шувуугаа аваад цаган дээрээ ингээд наачихсан. Хөөрхөн болчихлоо. Юм л байвал энэ тэнд наачмаар санагдаад. Жилжингээ цас үзээгүй хүмүүс нэг иймэрхүү л байна да. Өвөлжингөө. Миний охин чинь цасан хүн хийх гэж байгаа юм. Одоо тэр жижигнийхаа дээр нь тавьчих. Тэр наадахаа наана үлдээ зогсоо. Тэгээ тавьчих. Өө, миний охин чинь мундаг. Ауа, das ist Ича. Ича. Ича байгаа энэ. Мм. Und Amanda hier. Чи өөрөө хаа. Amanda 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 байгаа. Amanda. За, энэ хоёр бүр тусад орчихжээ. Бид гурав аавдаа зориулж зүрхэн хэлбэртэй мантуу хийж байна. So? Аа. Ist das so? Хоёрыг хийж. Илдээд аа. Ja, ich mache es. Okay, Amanda? Ich suche es und dann das. Одоо тосонд болно болроо хүлээж аваад энэ шинийг хийчээд дараа нь тэрэн дээр юу яа. Ich gucke mal. Ich gucke. Amanda, ich gucke. Гараад өсөв. Ich mach das. Ja, ist das. Nein, groß. Amanda, fertig, fertig. А битгий тосыг гадуур нь асаалаа Болроо. Наадах зүгээр тавьж. Тэгээ орхичих Болроо. Амандаг дуусахаар нь юуг нь авал та. Amanda, jetzt ist das groß. За, одоо дар, миний охин. Nimm das Herz. Nimm das Herz. Die sind kaputt. Amanda, Herz. Ханцуунуудаа хойш нь олго. Цамц Болроо. Ээж юу хийж чинь цамцныхаа ханцуу хойш нь олго. Цамцныхаа энэ ханцуу энэ ингээ хойш нь олго. Guck mal. Тэгээ сайн дар, миний охин. Ээж дараад. Энийг ингээ татаад ав. Энэ гадна л байна. За. Und dann, Тэгээ энийг ахиж нухаад jetzt bin ich. Тэгээд ахиж нухаж байгаад илдээд тэгээд дарна. За яа. Зузаан нимгэн өстэй. Тав тавыг хийгээд тавьчихжээ. Ija, kannst du für mich? Манай өдрийн хоол. Махмал. Энэ халуун ногоогүй байгаа. Халуун ногоогүй бах уу? Яа эрхлээд байгаа чи? Ey, was ist das? Мах. За, сайхан хооллоцгоорой. Sorry. Яаж чи? Бас нөгөө юм ийм юм. Энэ луун мөн үү? Энэ луун байдаг. Харъя. Би тэгэхдээ нэг луун гэж уншсан. Наа чи юу юм шүү? Какао. Луун. Ийм сорт какао. Бүр ийм луун байт юм лээ. Луун гэж. Зөө зөө. Яа вандууд юм дарсан. За, нөгөө үнэртэй ус цуглуулдаг хүмүүсийн тийм групп байт юм байна. Үнэртэй ус сонирхдаг хүмүүсийн Facebook. Тэгээд тэрэн дээр би юу яцаахгүй юу? Оруулсан чинь бараг төрүүлэхийг шахсан л да. 300 хэдэн лайк аваад. За, манай нөхөр гарч гүйх гэж байна. Чи тэгээ баяртай баяртай гэж хэлчихэж. Хийж хийж байгаа. Тэ. Удаан орж байгаа юм. За, пока. За, баяртай. Чи энэ манай энэ том өрөөний гэрлийн азаар нэг л жул санагдаад байна. Энийг яаж өөрчлөх вэ? Тэр голынх нь бөмбөлөгтэй унжлагнуудыг жоохон доошлуулад зүүчихвэл гоё болох юм болов уу гээл хараа сууж байна.